Хүүхдүүдийн нүдээр аз жаргалтай гэр бүлийг ингэж харж байна. Тэд элэг бүтэн халуун дулаан гэр бүлийг хүсэж байгаа нь зургнаас илт мэдрэгдэж байсан юм а. Хүүхдүүд томчуудад хандаж төдийлөн хилээд байдгүйгээ зургаар илэрхийлэн гаргасан гэж тайлбарлаж байсан юм а. Энэ зургаараа эцэг эхчүүдэд хүүхдтэйгээ цаг зав гаргаж хамтдаа тоглохыг илтгэсэн. Харин аз жаргалтай гэр бүл гэвэл бие биендээ сайн хандаж аз жаргалтай байж нэг талархалтай байхыг би тэгэж бодож байна. Би энэ зургаараа нэг аав хүүхдэн төрөө тэгээд аав ээж нэг хүүхдээ хараад илүү аз жаргалтай болж байгаа илэрхийлэх Тэгүсүү. Би болохоор Монгол хүүхдүүд ийм аз жаргалтай байгаасаа гэсэн сэтгэлээр ингэж юу яасан. Аав ээж нь болохоор хүүхдүүдэд хайрлаасай нэг хөдөө байгаа хүүхдүүд ч юм бас нэг аав ээжтэй туслаад юу гэдэг би өөрөө хөдөөний хүүхд болохоор ингэж үзүүлсэн байхгүй. Аав ээж нь нэг маллаг гээд анхаарал тавьдаг. Бид нар болохоор ингэж юу яадаг ийм хүүхдүүд болохоор аав ээжтэй туслаад явдаг. Аав ээж болохоор нэгдүгээр орой ороод шууд орондоо ороод өгдөг. Тийм учраас аз жаргалтай байгаасаа гэж харуулсан л та. Би ингээд аав ээж ингээд гэр бүлээрээ ингээд ажилдаа явж байгаа тийм зураг зурсан. Тэгээд тэр нь ингээд аз жаргалтай гэр бүлтэй холбоотой гэж бодсон. Хүүхдүүдийн олонх нь томчуудыг хүүхдүүддээ цаг гаргаж хамт байхыг хүсэж байлаа. Өвнийг багч гисэн шийдэхэд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоолоор өнгөрсөн 2 сараас эхлэн сар бүрийн сүүлийн ням гарагийг гэр бүлийн өдөр болгон зарласан. Ийнд эцэг эхчүүд үр хүүхдтэй болон бие биендээ цаг гаргаж сурахыг нийслэлийн хүүхэд гэр бүлийн хөгжлийн газраас хэлж байсан юм а. Одоо яг ийм сошиал ертөнцид бол гэр бүлүүд маань яаж гэнэ вэхээр аав зурагт үзэл ээж одоо юу гэдгийг одоо хоолоо хийгээл тэг хүүхэд одоо компьютер юм уу гар утсаараа тоглоод нөгөө гэр бүлийн халуун дулаан уурсгал байхгүй болсон те гэр бүлээрээ тойроо тэр гоё гэр бүлийн хурлаа идэг гэр бүлээрээ гоё тойроо суугаад тэр хоолоо идэх те гэр бүлийн тэр халуун дулаан уур амьсгалыг бид нар бүрдүүлэх зорилготойгоор ингэсэн. Тэгээд энийгээ бид нар цааш нь бол энэ маань төсөл маань хэрэгжээд явна. 2016-аас 20 оны нийслэлийн засаг даргын мөрийн хөтөлбөр эдийн засаг нийгмийн зорилтонд бас бид нар энэ гэр бүлийн өдөртөө болох үйл ажиллагаагаа үргэлжлүүлж оруулсан байгаа. Тэрээр сар бүрийн сүүлийн ням гарагт тохиож байгаа нийслэлийн гэр бүлийн өдрийг албан байгууллага бүр дэмжиж ажилчдаа гэр бүлдээ цаг гаргах боломж олгож за хамт олноор гэр бүлийн өдөрлөг зохион байгуулах тал дээр идвэх санаачлагтай ажиллахыг чилж байлаа лайт мэдээллээ.